Тэгээд отойны миний шинэ хотод сонсох. Йоу, юу яасан? Шатуг байна. За тэгээд дараагийн эпизод та хавтай байр. За тэгээд энэ удагийн чак дефестээ хэлүүлээ. Маш гоё. Үсгээр бид болох байх гэж найдаж байгаа юм гэж хэлүүлээ. Айлгийн 50-р раундыг авсан байгаа. Тэгээд одоо эсвэл үгүй болохгүй. Өгөх юм бол эсвэл тийм юм ойлгох байгаа л шүү дээ. Тэгээд хин өгөхийг бол За хэдүүлэнц чинь одоо би нэрээ хэлж байгаа хгүй шил хайлуул гэж бодож байгаа хгүй юу. За. Тэгэхээр хэдүүлээ ижээс нөгөө цагаан цаад 5 минут болгоод за юу. За. 5 минут болгоод тэр орон дугаар хэлж байгаа юм. Очно юм байна тий. Бид үүсдэг очно гоё юм. Чул би юм жооч. Түлээж. За тэгэх үү. Зя. Зя. Бүгд бисэн болсон. Зя. За. Өгөөшө. Та гурвуудаас та маш сайн. Эсвэл та. Одоо та яагаад цогт ин одоо? Би тань гээд одоо. Тэгтээ. Хоёрт аа тань илүү аюугүй нь. Өгөөш. Тэгээ. Тэгээ. Ромблок. Не хочу на ты. Мен 5 минутын хэдэн секунд ий? 1 минут 60 секунд ий. 100 секундын дараа үлдээ. Тэгэхээр 300 секунд. Цөпхөө. Заман юм жоохон шимээгээр манайхан нэг бизнесмен ирчихээд миний шинэ татак юм. Бүтлээсээ ба энэ захирын тавцыг би ярихаас салхуур удаахгүй. Там муухай гэж хэлээгээр видео хав хүчтэй олноор гэсэн шүү. Та надгүй л одоо бүх юм болж байгаа шүү. Я. Так, сейчас отогрейся. Я не знаю, как так. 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 Так.
Юрин хэдэр ийм гүрний сэтгэдэг хэвчэн дээр юм. Харам бүхтэй юм уу? Энэ батын дээр дөрөв настай багт ингэж дуулдаг байсан юм шинэ. Насан багыг гэдэг. Ни хөөт хий. Тэйн мана олон имэ мана нэ. Ага.
нээ ч юм бодож шээ. Эч яагаад юу болоод хэвчээр чиж болчих вэ? Энэ их хэлий хуй. Эч та ямар ихтэй. Авит хэрнө. Та намайг сонголт нь хөргөж өгөх юм уу? Дэлхийн Монголын баян сүнс үүс нарахгүй. Гэр төрөө төртлээ. Эндэр нэг гад тийм гайгүй юм. Үгүй ээ. Яг юм уу. Цаа хоёр жил өнгөрч байгаа шүү дээ. Гайгүй юм гэж байх. Хогдол гэсэн зүйл байгаа гэж өгдөө гэж. Эч миний хоол яг тэгээд ийм шүү дээ. Миний үгүй хавь юу? Эм. Би өгцөө удаад тэргүүдээр тоглолаа. Мэ, юм уу зүт. За яг хоо миний хоол.